Ажилдаа явж, аяга тавгаа угааж, нийгмийн даатгал татвараа төлж хариуцлага хүлээх хэрэгтэй. Баасан гарагт харин үйлдвэрт очих хэрэгтэй. Дэлгүүрээс орж ирсэн байна. Тэгээд өнөөдөр миний нөгөө нэг нислэгтээ бэлдэх нислэгийн өмнөх өдөр байгаа. Тэгээд өнөөдөр болохоор ийм ямар хаан гэж ярьна. Угаасан хувцснуудаа эндүүдэх, чемоданаа бэлдэх, усанд ороод skin care хийгээд цаг хугацаанд унтах гэсэн ерөнхий ийм task ыг биелүүлэх болно. Хэдүүлээ болохоор чемоданаа бэлдье. За, чемоданаа бэлдэцгээе. За, энд болохоор ингээд үзүүлэн болгож үргэлж авч явдаг. Гэхдээ ер нь бараг л уншдаггүй ном маань байна. Гэхдээ би нэг энэ хүртэл нь бол уншсан байгаа. Ер нь ийм гадаадын биш ээ. Орчуулгын номнууд юм орхоо байсан байлээ. Ийм топ, ийм нэг подволк, тэгээд нэг ийм цамц, тэгээд джинс өмд авч явна. Бол нэг их юм би бол авч явах юм бол ерөөсөө хүсэхгүй байна. Удаангаа үнжээгээ үзэхэд бэлэн болсон байна. Яа, эхэллээ шүү. Үгүй эцтэй. Тэгэх ёсгүй тэр бэлтгэлээ хийх ёстой юм шиг. Хумсаа жоохон хатаачи. Дахиад нэг хүүхдээ алдах нь гэж бодогдоод явчихлаа. Би ер нь яаж байна? Чамайг бүрэн төгс хуваа болгоно гэж бодсноос ээжээс чинь нууж байсныг уучлаарай. Чамд их хүнд байсан байх та. Үгүй дээ ээжээ. Үнжээ их юм билүү? Ямар ч их гоё штэ. хүн. Ямар аймар зодолдсон юм бэ хөөе. Эрсэлтэн арсалдаан боллоо. За, тэст аймар зодолдсон. Хэзээ ч! Хэзээ ч! Яаж үнэ? Чи холдооч. Яа, ширүүхэн боллоо доо. Юмаа маань ч дууслаа, юмаа ч эндүүдэж дууслаа. Одоо маскаа ч тавьчлаа. Одоо унтъя даа. Тэгэхгүй бол одоо нөгөө нэг ажил нойргүй авчирал мэдээж аймар ядарна шүү дээ. Тэгэхээр бүр хүчээр унтах хэрэгтэй. За, одоо тэгээ хүчгээ аваад унтъя. Goodbye. 12 болчих. Би чи өглөө 6:20-оос ахиулах уу? За, өглөө болсон байна. Одоо шүдээ угаацгаая, бэлэн болцгооё. Царай жоохон аймар байгаа учраас царайгаа харуулахгүй. За, good morning. Би одоо ингээд сэрсэн байна. Тэгээд одоо шүдээ угаагаад, үсээ боогоод, нүр амаа янзлаад бэлэн болцгооё. За, нүрээ будаад дууссан байна. Одоо яаравчлан хувцас өмсөө жоохон юм аа. Юу Pixi Mist ээ цацчих. Хувцас өмсөөд тэгээд энэ будаг шунхаад бас баглаад явах хэрэгтэй байна. Гэрэлтэхдээ нэг гоё харагдахгүй. Нүг гоё харагдаж байгаа шүү. Ягаа сая будагнуудаа хийгээд багтаачлаа. Одоо бол ерөөс дээр дээр нь давхарлаад ерөнхийдөө гарахад бэлэн болно гэсэн. Одоо хэд болж билээ? Яг 7 болж байна. Эхний юм маань ер нь авахуулаад эхэлсэн байгаа. Үнэртэй бас цацчих. Сайхан мэдрэмж шүү. Okay, let's go. See you in my layover space, layover place, layover city. Let's go. Сайхан. A few moments later. Vlogging. Үсний нөгөө чанга боолтой тайлчихсан, ер нь бол энэ мөч бол бас гоё моментуудын нэг байдаг. Тэгээд жоохон алцгансан байна. Тэгээ одоо нүрээ угаасан байхаа. Одоо угаасан л байх. Угаагүй болов уу? Юу тааш тэгэл ингээл гарсан л байх. Үгүй би яг бүдүү харагдаад байна. Бид гурав юу вэ? Гурван дива. Гурван гурван эсэ. Витамин авнаа.. Энэ бол маш амархан. Ердөө энийг нь уншуулаад ингээ гараад ирнэ. Аа, ингээ хар даа. Миний прогноз хэд болсон бэ? Үгүй, 7 евро. Болчихлоо шүү дээ. Хүүшээ, бид хоёр зурагтаар гарч юм. Аа, энэ өдөр тэгээд бүгдээрээ нэг юм хөөрхөн бэлэгтэй бас цоолсон байдаг юм байна. Баярлалаа. Тэгээд энэ хүүхдийн тоглоомын талбай байж байх юм. Аа, тэгээ бас хоол унд эргүүлсэн байх нь байна. Энэ аль нь? Энэ дээр юунд нь алалцаад байгаа юм бэ? Хүүхдийн тэмдэглэлийн болцоонд ирсэнгүй Заригийн өнөрөө. Ямар хөөрхөн юм бэ? Энэ дотор би суумаар байна. Ресторан. Одоо зогсож байна. Туна сэндвич аймар гоё. Хоёр өөр байна уу? Enjoy your breakfast. Лабораторид орох гэж ирсэн штэ бэ. Миний юм яагаад газар байд юм бэ? 2,000 years later. Тэр тавья. Би одоо ганцхан жандармд ирсэн явж залсан болохоор маш үе ингэж задарсан биш дээ. Лайв. Яа, ямар хүнд юм бэ? За, би гэртээ ирсэн байна. Одоо юу яацгаая? Будаг мудгаа арилгацгаая. Үсний боолд молдоо авцгаая. За, одоо нөгөө чихэвчээ сайн сонсогдох юм болов уу гэж бодоод чихэвчээ харин аваагүй шүү. Би харин орж ирээ шууд нөгөө ажлын хувцас тайлаад одоо тэгэхдээ эсгүүгүй байгаа, шууд нөгөө мөгсөө задлах гээд яараад өгч ажилдаа тань арай хаяг байгаа, sorry. Энэ шипэлтнүүдийг тайлах мэдрэмж бол бас л гал байдаг шүү. Тэгэхгүй бол сайн том нүрт харагдаж шүү. Нөгөө утсанд нөгөө наадаг ар талд нь ингээд наачдаг юу гэдэг штэ, наалт нөгөө шил толтой наалддаг. Тэр уг нь миний хуучин утсанд байдаг гэсэн. Тэгээд яг тэр нэг хулгайчтай зүг биш, хулгайч биш ээ. Тэгээд л тэдий задлагдаал дууссан шүү дээ миний хуучин утас чинь. Тосон цэвэрлэгчээр заавал цонхноосоо гаргаж ирж иж угаах юм биш. Oh my God, миний ус сартаа бүр энэ урсгал ус шиг их ундаг шүү дээ. Бас арай гайгүй болчоод байгаа юм шүү. Байз. Би маань унтлаа. Энэ хүртэл хамт байсанд баярлалаа..